Сайн байна уу? Дахин тавтай морил. Би Жозеф Хоффман байна. Бид өнөөдөр төгөлдөр хуурийн гудамжны талаарх түүхээ дахин үргэлжлүүлэх ба F, G нотуудын талаар сурах болно. За дэлгэцэндээ ойртороо түүхээ үргэлжлүүлцгээе. Төгөлдөр хуурийн гудамжны түүхээ үргэлжлүүлье. Төгөлдөр хуурийн гудамжинд хүүгийн эмээ мөн амьдардаг байлаа. Тэгэхээр нохооны амьдардаг байшин хаана байгааг санаж байна уу? Загараа. Хэрвээ энд эсвэл энд бас энэ доор зааж байгаа бол зүг байна. Түүний инег муухай үнэртэй хуучин нохоон байшинд амьдрдаг гэж бодож байна уу? Үгүй ээ. Бидэнд өөр бас гурван хар даралт байгааг анзаараарай. Гурван хар даралттай хэсэг бол эмээгийн амьдрдаг маш том тохлог байшин юм. Эмээ энд байгаа ихний үндлэхийн өрөөнд амьдрдаг. Эмээгийн байшин чи гэж нэрлэнэ. Тиймээс өөрсдийн төгөлдөр хуурн дээр G нотыг хавьвал гурван хар даралтыг олоорой. Эмээгийн байшин энэ ихний үндлэхний өрөө юм шүү. За одоо бусад G-г төгөлдөр хуурн дээрээсээ хайцгаая. Төгөлдөр хуур дээрх өөр бусад гурван хар даралтыг заагараа. Хэрвээ энэ хэсэг рүү зааж байгаа бол зүг байна. Харин G-г хайцгаая. Эмээгийн байшин аль нь вэ? Хэрвээ яг энд зааж байгаа бол зүг байна. Эмээ үргэлж ихний өрөөнд байшингийнхаа зүүн талд унтдаг. Өөр бүлэг гурван хар даралтыг олоорой. Хэрвээ энд зааж байгаа бол зөв байна. Одоо харин энэ бол G нот гэдгийг тогтоогоорой. Хэрвээ энд зааж байгаа бол зөв байна. Энд дахиад өөр эмээ байна. Төгөлдөр хуурын гудамжинд маш олон эмээ бий. Харин одоо гэртээ өөрсдийн төгөлдөр хуур дээрээ бүх G нотыг олоорой. G-г олоод давтж хэлээрэй. Бичлэгнийхээ түр завсарлах товч дээр дараад бүх G-г олоорой. Дараа нь бэлэн болохоор бичлэгээ үргэлжлүүлээрэй. Өөрийн төгөлдөр хуур дээрээ бүх G-г олж чадв уу? Сайн байна. За, одоо түүхээ үргэлжлүүлье. Эмээ нэгэн өдөр маш их ганцаардчээ. Тэрээр энэ талаар ач хүүтэйгээ ярьтал хүүн түүнд хандан эмээ, та өөртөөгөө хамт амьдрахаар яагаад амьтан тийжээж болохгүй гэж гэхэд үнэхээр сайхан санаа байна гэж тэр бодов. Гэхдээ эмээ гэр дотроо амьтан байх дургүй тул урд талын талбайдаа түүнийг байлгахаар болов. Цагаан толгойд жи үсгийн урд талын үсгийг юу гэдэг вүлээ? Хэрвээ F гэж хариулсан бол зүг байна. Энэ эмээгийн гэрийн урд талын талбай байна. Эмээ загсанд дуртай учир урд талын талбайгаа загсны усан сангаар дүүргэж загсаа тижээдэг боллоо. Гэтэл бусад эмээнүүдэд ч бас гэрийн тижээвэр амтан хэрэгтэй шүү дээ. Энэ эмээгийн урд талын талбайг олоорой. F рүү загараа. Хэрвээ энд зааж байгаа бол зүг байна. Магадгүй энэ эмээ мэлхий тижээх дуртай байх. Төгөлдөр хуурнд маань дахин нэг F бий. Тэр хаана байгаа вэ? Загараа. Хэрвээ яг энд зааж байгаа бол зүг байна. Магадгүй энэ эмээ тогруу тижээдэг. Хэрвээ чамд гоё санаа байвал бидэнд сэтгэгдлээ илгээгээрэй. Төгөлдөр хуурн дээр F нотыг олохын тулд эхлээд эмээгийн байшин буюу гурван хар даралтыг хайж, тэгээд байшингийн урд талын талбайг олно. За, одоо бичлэгээ түр завсарлаад өөрсдийн төгөлдөр хуурн дээрх бүх F нотыг олох цаг боллоо. F нотыг олох бүртээ давтан хэлээрэй. Бэлэн болж дуусахаараа бичлэгээ үргэлжлүүлээрэй. Бүх F-ийг олсонд баяр хүргэе. За, одоо өнөөдөр сурсан зүйлээ дахин баттахаар тоглоом тоглоё. Би танараас төгөлдөр хуурн дээрээс нот асууна, дэлгэцэн дээр зөв нотыг загараа. Хэрвээ чиний хариулт зөв бол цинхэр дугуй нотон дээр гархуулнаа. За, нэг туршаад үзье. Төгөлдөр хуурын гудамжны хамгийн бага G-г загараа. Хамгийн доод G нотыг загараа. Доод нотууд энэ чиглэлээс зүүн тийш байдаг гэдгийг санаарай. Хамгийн доод G нотыг загараа. Энд цинхэр цагир гарсан учир энэ зөв хариулт байна. Энэ бол хамгийн доод G нот. За, энэ бол ихний туршилт байлаа. Харин одоо жинкнээсээ тоглоцгоё. Төгөлдөр хуурийн гудамжны хамгийн дээд G нотыг загараа. Тийм ээ, энэ зөв хариулт. Хамгийн доод F нот руу загараа. Зөв хариулт энэ доор байна. Энэ бол хамгийн доод F нот. Хамгийн доод G нотыг олоорой.
энд зааж байгаа бол зүв байна. За одоо өмнө нь үтсэн төгөлдөр хуурийн гудамжны түүхэнд гардаг зарим нотуудыг нэмж асууя. Төгөлдөр хуурийн гудамжны хамгийн дээд D нотыг загараа. Тийм ээ, зөв хариулт энэ байна. Төгөлдөр хуурийн гудамжны дунд хамгийн ойрхон байгаа C нотыг загараа. Тийм ээ, зөв хариулт энд байна. Төгөлдөр хуурийн гудамжны хамгийн доод E нотыг загараа. Хэрвээ энд зааж байгаа бол зүг байна. E нот нь хоёр хар даралтын яг ард тал байдаг гэдгийг санаарай. Эндээс заан гарч ирсэн шүү дээ. Өнөөдөр F, G нотыг сайн сурлаа. Илүү их дадлах хичээл хийхийн тулд вебсайтны үйл ажиллагааны хуудаснаас татаж авах боломжтой гэдгийг санаарай. Анхаарал хандуулсан баярлалаа. Дараагийн хичээлээр уулзцгаая. Гэрт бити орж иргээд чамд хичнээн хэлэх гэсэн бэ? За, би гарлаа. Тэгмээрсэн дээ, хамаагүй дээр боллоо.